Ариминд гүргүүлэгчтэй мигмэр гаригийн MBC-ийн уусан мэдээлэл хөтөлбөр эхлэж байна. Мэдээллийн товчхон ахарланд олно. Өнөөдөр зуулын 25-ны ихтүүлч өдөр тохиож байна. Улаан усны иргэдийн төлөөлөгчдийн хурлаар 8 асуудлыг шийдвэрлэлээ. Ус хамгийн гимт хэрэгэс үйлчилсэн сэргийлэх салбар зөвлөлийн 2014 оны ажлын гүйцэтгэл 76% явагдаж байна. Бүжиг дэлгэцлээс сургуулийн нэрэмжит аргагүйгээр гуйсан үйлчилгчдийн уралдаан боллоо. Next Electronics сэлж дурамшууллаа, зорлоо. Эдгээр холмост мэдээллийн дэлгэрэнгүйд анхаарлаа хандуулна. Өнөөдөр зуулын 25-ны ихтүүч өдөр буюу Богдламын жанч халсан өдөр тохиож байна. Энэ өдөр сүсэгт олон түмэнд мацаг барьж, зуул өргөж, 10 хар нүглийг тэвчин, сэтгэлээ ариусган буй нүүлд хүчтэй өдөр юм байна. Бүтэн шашин тус орон түмний дотор монголчууд өвлийн тэргүүн сарын бэлгийн 25-ыг зуулын 25-ны ихтүүч өдөр хэмээн олон 100 жил ёслон тэмдэглэж ирсэн түүхтэй. Шарын шашныг үндэслэгч өгөөд Эрдэнэ номын туйлд хүртлээ гэгээрсэн соён гэгэрүүлэгч их бэлгийн хүн хэмээн Аз дайралд алдарсан Богдзонхва орчлонд бэлдэж мэлмий гийсэн жанч халж үйлд алдсан өдөр нь өвлийн тэргүүн сарын бэлгийн 25 юм а. Богдлам 63 нас өдөр зогс өдөр буюу 25-нд сундун жүд алдж байгаа 9-р бүлгийн доторх жолбын сарайшуу живар жүр зэрэг гүншад талд өгсөн гэдэг. Энэ нь би ялгуусад бурхны хүү болж төрлөө гэсэн зарилг өгөөд тэр цагаас хойш жил бүр энэ өдрийг зуулын 25 хэмээн Гэлэгвангийн Дамбаатай улс гүрэн бүхэн тэмдэглэж дончид буюу мянган тахлын зул хөж өргөж их хурл өрөөл хурх болсон төдийгүй айл бүхэн зулаасаа нь их буй нүүлд хөлжээ. Энэ өдөр сүсгтэн улам түмэн мацаг барьж зул өргөж 10 хар нүглийг тэвчин бие хил сэтгэлээ ариусган буйн үлдвэс өргөсөн нэг зул мянгуулж уньсан нэг маань түмбулж ариждаг учиртай юм а. Энэ өдөр их буйн хураан гэсэн үг юм. Энэхүү үйлс хойш байгаль ан амтан гөхөөр сүйтгэж болдгоо бөгөөд энэнд байгалыг хамгаалах нэгэн хэлбэр болж иржээ. Монголчууд зул өргөхдөө эм ба хойтын буйн өд бологсдын буйнд зориулахын зэрэгцээ мал муулахтаа хүртэл сайн төрөл болохыг хөрөөж зул өргөдөг заншил бий. Өдрийн мэнд хүргэе. Энэ өнөөдөр өвлийн ихэнх сарын шиний 25 буюу энэ Богдламын ихтүүчийн өдөр. Энэ өдөр одоо ягаад энэ хурд ордог Богдламын чавхурдаг энэ өдөр ягаад зул өсгдөг вэ гэхээр зэрэг одоо артан байна энэ жилийн турш тийм ээ. Одоо өөрсдийнхөө үйлчлэн өөлөөр муу өөлөөр амтны амтаас нь ам. Тэгээ одоо элдв одоо өөлөөдөө архын тухайд нь одоо энэ өдөр зул өсгч одоо энэ Богдламын чавхурдаг байгаа. Энэ одоо энэ ягаад ингэч байсан бэ гэхээр жилийнхээ күнс хүч одоо базаадаг бол өйн байдаг учраас энэ одоо малынхаа бөөрийн өөх одоо хайлж зул барьж энэ жилийнхээ нүгэл гэлэнц одоо тарсан муухад одоо дарж ирэх жилдээ сайн сайхан байхын тухайд нь одоо билэгдэж энэ хурлыг хурж зулыг өсгдэг. Одоо ямар үйлчлэл төвчсөн юм. Яг өнөөдөр хүмүүсийн одоо үйл одоо сайн үйл нь болохоор одоо сайн сайхан бүхнийг бодож, сайн сайхан бүхнийг хийж, сэтгэж багцтай одоо хийгээд сэтгэлээр. Энэ нь одоо ягаад гэдэг юм бэ гэхээр зэрэг муунч төр, сайнч төр одоо үржидэг учраас аль болох одоо бузар нүгэл гэлэн цолгоныг одоо тэвчиж, аль буянтай сайн үйл гэсэн болгоно одоо их дэлгэрүүлэх ёстой өдөр ээ. Ямар намуурч юм даа. Энэ өдрийн хурлын утгаар Богдламын чавхурж одоо талигаашд өрөөл хурдаг. Одоо хий манай хийдийн заншилтаа одоо энэ хурлаа хурнаа. Одоо Богдламын чавхурж байгаа. Оо энэ өдөр ёстой сайхан өдөр. Бурхан багшийн зулын 25-нд одоо шүшгтэн бид нэр ирээд энэ гандан ийм сайхан ном уншуулж өрөөл тавиулж явахтаа маш их баяртай байна. Хамгийн гачгадтай нэм байр орон суулсан жоохон багтамж муу та. Тэгээ сүсгтэн олон аль болохоор их ирж байгаа нь их багтуучтай байна. Дараа нь сайхан том зайлтаа болгож бид нарыг энэ бурхан номын шашнаар ингээд сайхан яаж байгаа энэ ганган гинтлийн лам нарт их баярлаа гэдгээ хэлье. Тэгэхээр залуу хойч үеийн дандад бас юу ч. Оо залуу хойч үеинүүд одоо гэртээ сууж хахаар яг л энэ бурхан номны энэ сайхан өрөөл авахулсан энэ хурал хурсан энэ ээж аав насварсан хүмүүстээ өрөөл авахулж байгаа эндээ ирээд сууж авлиг сайхан байна. Тэгээ залуучууд тандаж хурал ам хурсан үед ирж
гай барчтай гаргаж агаач э гэж хэлсмээр байна. Аа өнөөдөр одоо зүлийн 25 болж байна. Зүл сарын 25. Монголчууд эртнээс нааш энэ зүл сарын 25-нд одоо нөгцсөн одоо өвөгдөөс тадаа маань одоо өрөөлөө хүлдэг зүлийн 25-наас өртөж одоо ажива одоо одоо хийсэн одоо буйны үйл нь одоо өсөж үржидэг зүлийн 25-нд одоо маань үрж гэхдээ би одоо аав ээждээ одоо маань өрөөдөө хүлх гэж ирээд байна. Ингээ сайхан харамстай нь одоо энэ манай хийдийн одоо багтаамжаад их хэцүү юм тийм үү? Энд одоо сэтгэл зүрхнээсээ одоо өрөөдөө өргүүлээд номоо уншуулаад сэсгтөө олон одоо бүгдээрээ амар амгалан хүссэн юм сайх өдөр гэж ойлгож явдаг. Одоо яг нэг л хилэн цайрлах эмэл үеийн хилээ хурлах штэ тэнч. Тэгэхээр одоо залуу хойчмонд андад бас юу гэж хэлбэл? Одоо шашин онц дэлгэрч гэсэн үе одоо ер нь сайн сайхан юух хэгэмээс даатах явах гэхтэл залуу хойч комиссиуттэй. Мөн монголчууд өвөл идэх жишээ энэ дүүч өдрийн өмнө төхөөрч дуусгаад олон амтны ам тасалсан нүглээ намилжил ам хорогдсон малынхаа төрлийг дээшлүүлэх буйнд шамд нь зул өргөж зулын 25-ны хурлыг даган баясдаг. Энэ өдөр сүсгт олон мэгзмийг олон уншвал түн бүн болон өрч хүчтэй юм. Зул өргөхтэй идэж нь төхөөрсөн малынхаа баруун бөөрийн өөхийг хайлан зул өргөдөг заншилтай юм байна. Улан усны хилч зурагдах хурл 12 сарын 12-ноос 15-ны өдрүүдэд болж өнгөрлөө. Тусралтанаар нэн төрөнд хилцэг 9 асуудлыг авч хилцсэн бөгөөд 8 асуудлыг шийдвэрлэж нэгдсэн шийдвэрт хүрч хийгдэх ажлын зорилтоо баталсан байна. Улан усны иргэдийн төлөөлөгчдийн хурлын нээлж зурагдах хурлдаа 12 сарын 12-н 13-н 15-ны өдрүүдэд болж өнгөрлөө. Тусгаарлаар 9 асуудлыг хилцэх ёстой байсан ч 8 асуудлыг хилцлээ. Монгол Ардын намын бүлгийн даргаас оруулж ирсэн Улан Усмын иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдийн тоог нэмэх асуудлыг олонхийн саналаар цаашид хилцэх шаардлагагүйгээр шийдвэрлсэн байна. Тусгаарлалтанд тавигдсан хийсэн ажлын тайлангууд бүгд хангалттай гэж үнэлэгдсэн бөгөөд 2015 онд хийгдэх ажлын зорилт шийдвэр тогтоолыг гаргаад байгаа юм байна. 2015 онд Улан Усмунд орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгөөр 954 сая төгрөгөөр 29 ажлыг хийхээр төлөвлөн гаргасан байна. Улан Гомсомын нутаг дэвсгэрээр байгаа түгээмэл тархтаа ашигт малт мөлийн олборлолтын явц тухайн олборлолтоос одоо орон нутгийн төсвийн орлого бүрдүүлэхэд оруулж байгаа хөв нэрийн талаар мэдээллийг сонсож бас хилцлээ. Эндээс бас төлөвлөгч олон санал гаргаж тэмдэглэлээр өргөглөө. Нэгдүгээр Улан Гомсомын нутаг дэвсгэрт олборлож байгаа түгээмэл тархтаа ашигт малт мөл болох элс, хайрах, чулуу гэх мэт зүйлээс одоо ашиглалтын явц ямар сур өвшөнд байна вэ? Эндээс сумын төсөвт одоо оруулж байгаа орлогын хэмжээ ямар байна вэ? Шинээр одоо төгөөл тасд ашигт малт мөлийн уурхаа карьерийг нээж тэнд тэрийг одоо хувийн хөвшөлд эзэмшүүлж сумын төсөвт орлого бүрдүүлэх боломж юу байгааг судалж ажиллахыг бол тэмдэглэлээр бас үүрэг өгсөн байгаа. Мөн 2014 онд Улан Гомсомд иргэн аж ахуйн нэгжүүдэд газар эзэмшүүлэх эмзүүлэх төлөвлөгөөний биелэлд 2015 онд иргэн аж ахуйн нэгжид газар эмчлүүлэх эзэмшүүлэх төлөвлөгөөний төслийг бас хэлэлцэж баталж өглөө. 2014 онд Улан Гомсомд газар эмчлүүлэх эзэмшүүлэх ажлын одоо ажлын явц хэр байсан талаарх сонсоод 2015 онд эмчлүүлэх газрын хэмжээ, байршил эдгээрийг бол одоо баталж өглөө. Хамгийн зүйл хэлцэхдээ байсан Монгол Ардын намын бүлгээс тэргүүлэгчдийн тоог нэмэгдүүлэх талаарх бүлгийн ахлагчийн санал орж ирсэн байгаа. Энийг хэлцэж тодорхой шийдвэр гарах байсан. Харамсалтай нь Монгол Ардын намын бүлгийн дарга хэлцгэр уруусан асуудлаас өөрөө төмөй болж асуудлыг оруулж ирсэн учраас төлөвчтэй болонхон хилцэх шаардлагагүй гэж үзээд энэ асуудлыг хилцээгүй болно. Энэ яасан бэ гэвэл үндсэн хилцэх асуудалтай Монгол Ардын намын бүлгийн тэргүүлэгчдийн тоог нэмэгдүүлэх тухай гэсэн ийм албан шаардлага
өгсөн байсан. А яг хилцэх явцдаа бол улаан гомсны иргэдийн төлөвчтөн хуулийн тэргүүлэгчдийн бүрэн бүрэлдэхүүнээр нь огцруулах шаардлагатай гэсэн юм санал болж ирсэн. Энийг бол хилцэх тийм боломжгүй гэж үзээд бусаасан байгаа. Ингээд улаан гомсны иргэдийн төлөвчтөн хуулийн хилцэх руу оруулдаа хилцээ зөх бүх асуудлаа хилцэж тогтоол шийдвэрүүдээ гаргаж баталлаа. Өнөөдөр аймгийн гемт хэрэгээс үрдсэн сэргийлэх салбар зөвлөл энэ онд хийсэн ажлаа нэгтгэн дүгнэлээ. Тус салбар зөвлөлийн ажлын гүйцэтгэл өнөөдөр энэ байдлаар 76% явагдаж байгаа бөгөөд зарим ажлаа энэ онд багтаан хийж гүйцэтгэхээр болсон байна. Ус аймгийн гемт хэрэгээс үрдсэн сэргийлэх салбар зөвлөлийн 2014 төлөвлөсөн ажлын гүйцэтгэлийг хэлэлцэх хурал боллоо. Өнөөдрийн байдлаар тус салбар зөвлөлийн ажлын гүйцэтгэл 76% явагдаж байгаа бөгөөд төлөвлөгөөнд туссан хийгдэг үйлдэлсэн ажлууд энэ онд багтаан хийгдэх гинэ. Энэ жилийн хувьд аймгийн гемт хэрэгс урдсан сэргийлэх салбар зөвлөл гемт хэргийн гаралтын байдлыг харгалзан үзээд сумдад үйл ажиллагаа төлөхөө чиглүүлсэн байна. Малын хулгай гемт хэрэгс урдсан сэргийлэх гемт хэрэг гарц болзошгүй газруудыг камержуулах, малын гарал үүсгийг тодорхой болох ажлуудыг анхаарлаа хандуулна ажилласан байна. Энэ чиглэлийн дагуу малчид мал худалдан борлуулах тохиолдолд гарал үүсгийн гэрчлэгийг бичиж тэмдэглэх бланктай болох, сургууль соёлын байгууллага албан газрууд гадна дотн орчны хөйлгүй байдлыг хангасан хяналтын камерыг дотоод хүч нөөц болцоонд тулгуурлан камержуулах зэрэг ажлуудыг зохион байгуулсан байна. Тэргээс урдсан сэргийлэх салбар зөвлөлийн ажлын хүрээнд хийгдсэн ажлуудынхаа тайлангуудыг сар бүхэн тэргээс урдсан сэргийлэх салбар зөвлөлийн нарийн бичгийн даргадаар нэгтгэхэд сумуудын урлаар дамжуулаад, иргэний танхимаар дамжуулаад салбар зөвлөлийн хүрээний мэдээллүүдийг бол сумдад хүргэд ажиллаж байгаа. Сумдад хүрсэн мэдээллүүд цаашаа баг иргэд багийн дарааnaud хүрэх ажлууд бол бас энэ жил сайн явж өгөхгүй ийм хандлагууд бол харагдж байгаамаа. Аймгийн гемт хэрэгс үрдсэн сэргийлэх салбар зөвлөл энэ оны ажлын төгсгөлийн гемт хэргийн статистик мэдээлэл тулгуурлан сум багуудын салбар зөвлөлийн гишүүдэг чадахжуулах хил дамсан малын хулгайтай тэмцэх зорилгоор Оросын холбоо улсын төв улстай хамтран ажиллахаар хилэлцсэн байна. Тэгэхээр ерөнхийдөө бид нэр жилээс гемт хэрэгс үрдсэн сэргийлэх салбар зөвлөлийнхаа айлын дүнг ярилцаад цаашдаа бол бид нэр бас салбар зөвлөлийнхаа ажлыг за энэ жил одоо 14 оны төгсгөлөөр гемт хэргийнхаа статистик мэдээллээр тулгуурлаад яг хөрч болж ажиллах газрууд хаа байна вэ? Тэнд нь бид нар тодорхой хэмжээгээр бас одоо хөрч ажиллах тодорхой аялууд дээр санал дүгнэлтээ гаргаж ялангуяа баг сумын гемт хэргийн сүлжээ зэргийлэх салбар зөвлөлийг чадварчлуулах энэ чиглэлдээ төлхөө анхаарч ажиллахаар боллоо. За мөн одоо хил дамсан малын хулгай та холбоотой Оросын холбооны улсын Тува Монгол улсын одоо Усан аймгийн хоорондын харилцаа холбоог сайжруулах ерөнхийдөө Монгол талаас нь бол малын холбоонд нэлийн ичих санаачлаг гаргаж зүтгэж ажиллаад байгаа боловч Тувагийн талд бол төдийлөн одоо бас тийм урагштай хандаж ажиллаж чадахгүй байх гэсэн ийм шүүмжлэл бас энэ зөвлөлийн хуралдаа хэрэгдэж байна. Энэ талаар бид нар бас Тувагийн талд Тувагийн хурлаар дамжуулаад энэ аялыг сайжруулах чиглэлийн ажлуудыг бас тусгана. За бас нэгдүгээр үйлрэлдээ багтаагаад гемт хэрэгс үрдсэн сэргийлэх салбар зөвлөлийнхөө аймгийн хэмжээний зөвлөгөөнийг хийж аялыгаа болоод наривчсан төлөвөө гаргаж ажиллахаар ингэж хэлэлцэж тохирлоо. За бас оны төгсгөл рүү бас хууль сахиулах байгууллагын ажилтнуудын дунд гемт хэрэгс үрдсэн сэргийлэх аялынхаа үр дүнг одоо зурагт хуудас, шторк хээсээр илэрхийлэх юм уралдааныг одоо шагналын санаагаар сая орчин төгөөгөөр шагналын сантай юм уралдааныг зарлалаа. Гол нь бол одоо энэ аймагт гарч байгаа гол нийтл гемт хэрэгүүд юунаас болж гарч байна вэ? Энийн шалтгаан юу байна вэ? Иргэдийн ямар мэдлэг мэдээлэл дутагдсанаас болж ийм асуудал гарч байна вэ гэдгийг тэр одоо зурагт хуудас болно шторк аль эсвэл хээсээр бол хөө сахилгын байгууллагын ажилтнууд маань илэрхийлж одоо ийм уралдаанд оролцох юм уралдааны үндсэн хууль батлагдсан 13-ны өмнө дүгнэж шалгуулж одоо бид нар хууль сахилгын байгууллагын ажилтнуудыг шагнаж журамшуулна. Уралдааны дүнд ирсэн бүтээлүүдээрээ бид нар бас урдсан сэргийлэх чиглэлийн одоо шторк хээс балкат одоо юу байдгийг тарах материал бэлдээд сум иргэдэд хүргэж гэмтрээс урдсан сэргийлэх чиглэлийнхаа аялал хэрэгжүүлж ажиллахаар тохироод энэ уралдааныг өндөрлж байна. Тус түрүүний юм дээр ч ярьсан нэг тусгай дугаар бий болгоод тэгээд тэрнийг ажилуулад
тэр малын болгоо тэр нэмээд байгаль орчныг юм тэр өдр хулгай гараан хийх юм уу мод огтлох байх тиймэрхүү юмыг одоо шумаа иргэд харсан бол тэр утас руу залгаад мэдээлэл өгөх. Иргэдийн нийтийн уур дээр маш их хэрэгцтэй байдаг. Тухайн цагаан сэр үүнд бид нэр бухамжтай уран шуулгах тийм ээ. Айн урны бас ажлыг танилцуулдаг, тайлгын нэг юм ажиллаж зөвхөн магадгүй. Тэгэхээр зөвлөлийн гишүүдээс хуваагаад яг энэ хоёр сарын төлөв болж байна. Баран мөглийн алдарт бүжигдэглэж Баатрийн Лаасүрэн багшийн 70 насны ава тохиож байгаадаа холбогдуулан Лаасүрэн сангаас мэрэгжлийн бүжигчтэй дунд гоцл бүжигурлааны 3 үе шаттайгаар зохион байгууллаа. Энэ жил Монголын бүжигийн нэр зүтгэлтэн Баран мөглийн алдарт бүжигдэглэж найруулагч Баатрийн Лаасүрэн багшийн мэндэсний 70 насны ава тохиож байгаа юм. Энэ хүрээнд орд хөгжмөж чужигийн театр болон Лаасүрэн сангаас олон төрлийн ажлыг зохион байгуулсаар байна. Лаасүрэн сан байгуулагдаад 3 жил болж байгаа бөгөөд энэ сангаас Лаасүрэн багшийн нэрэмжит гоцл бүжигчдийн уралдааны 3 дахь жилдээ зохион байгуулж байна. Тэгвэл орд хөгжмөж чужигийн театрын бүжгийн ангийн мэрэгжлийн бүжигчдийн дунд Лаасүрэн багшийн дэгэлсэн бүжиг сонгодог орчин үеийн гэсэн 3 төрлөөр тэмцээнийг зохион байгууллаа. Лаасүрэн багшийн маань 70 жилийн оо энэ жил тохиож байгаа. Энтэй уялдуулаад одоо манай бүжгийн ангийн хамт олон болол одоо уралдаан одоо гоцл бүжгийн уралдаан бүжгчдийн мэрэгжлийн бүжгийн дунд зохион байгуул өнөөдөр одоо амжилттай өндөрлж байна. Энэ бүжгчдийн энэ жил болгон явагдах. Энэ бол 2 жилд нэг удаа л явагдах. Тийм. Яг мэрэгжлийн бүжгчдийн дунд. Мэрэгжлийн бүжгч. Тийм. 2-3 жил. Одоо сарчихгүй тийм. Олцохгүй тийм. Яг хаасан бүжгийн тавьсан мэдээлэлүүд дээр. Тавса энд бол 3 ангилалтай явагч байгаа. Нэгдүгээрт яг лаа багшийн классрум багшийн маань одоо бүжиг яг өөрийнх нь дэгэлсэн нэг бүжгээр тэгээ сонгодог бүжиг, орчин үеийн бүжиг гэсэн 3 ангилалтай явагч байгаа. Аа сайхан байна. Өнөөдөр ингээд Баруун Монголын нэрт бүжиг дэглэж Баатрийн Лаасүрэн Монгол Улсын соёлын нэрний ашилтан Баатрийн Лаасүрэн гээ нэрэмжит анх тоо гоцл бүжигийн уралдаан ингээд аваад тэргүүнд гран при шагналыг авсан сэтгэл их өндөр байна. За өнөөдөр ойрд театрын бүжгэнтэй хамтарч манай санг хамтран мэрэгжлийн бүжгийн дунд анхны одоо урдан тэмцээний зохион байгуулж амжилттай өндөрлөж байна. Энэ урдан манай залуу бүжгчид маш их идэвхтэй оролцож сайхан амжилт үзүүллээ. Ер нь энэ жил Лаасүрэн багшийн 70 насны ава тохиож байгаа учраас бид нэр бас нэлээд одоо арга хэмжээ бодит төлөвлөж хийж байгаа. Саяхан одоо Монголын үндэсний олон нийтийн арайд телевизээс тусаа одоо баг хөрлөсөн ирж манай сантай хамтран театрын одоо бүжгэнтэй хамтарч амьдрал уран бүтээлийн тухай нэвтрүүлэг баримт кино хийгээр ингээд зурх зурга аваа явуулсан одоо оны өдрөө ингээд зурга авалт мандайлагдаад ингээд дэлгэцэнд гарах юм аа. Тус тэмцээний зохион байгуулсаар мэрэгжлийн бүжигчдийн ур чадварыг сайжруулах, урын цаг нэмэгдүүлэх зорилготойг нь цаашид мэрэгжлийн болон сонирхчдийн дунд Лаасүрэн багшийн нэрэмж дуралдаан явуудах юм байна. Next Electronics-ийн хамт олон шинэ жилийн баяр гүхтэн ээлжид урамшууллаа. Зөвхөн уулсчуудад зориулсан 7 өдрийн хугацаатай зарлалаа. Тиймээс уулсчуу та бүхнийг өргөнөөр үйлчлэхийг Next Electronics-ийн хамт олон уриалж байна. Next Electronics-ийн хамт олон 11-р сарын 21-ээс 12-р сарын 31-ний дуустал үргэлжилж байгаа. Гангуутстай 30 азтан Galaxy Note 4 утастай 30 азтан зэрэг 80 сая төгрөгийн шагналын самтай сувлат урамшуулт худалдаа амжилттай үргэлжилсээр байна. Өнөөс гадна Next Electronics-ийн үйл салбар зөвхөн улсынханд зориулна. Шинэ оноос шинэ өнгө төрхтэй үхтэй брэндээр шинэ бэлгээ задлаж байна. За нийт уулсчуудад айлчлан ирж буй шинэ оны мэндийг дэвшүүлээ. Манай Next Electronics-ийн хамт олон 2014 оны 11 сарын 21-ээс 12 сарын 31-ний дуустал гангуутстай 30 азт нь Galaxy Note 4-т 30 азтсан зэрэг урамшуулт суглаат худалдаа амжилттай үргэлжлүүлсээр байна. Үүнээс гадна манай улс салбарын хамт олон зөвхөн улсынхын зөрүүлэл нь энэ 7 өнөрт дэлхийн тэргүүлэгч Samsung брэнд, Германы алдарт Bloomberg брэнд, Туркийн Simper зэрэг 3 брэндийн бараа бүтээгдэхүүнийг онцгой хямдруулан бирг урамшуулалтаагаар хулдайлах гэж байна. Энэ бүхнийг та бүхэндээ танилцуулахтаа маш баяртай байна. Эхний бүтээгдэхүүнгүүд 2014 оны Samsung брэндээс хамгийн сүүлд худалдаанд гаргаж буй 40 инчийн LED телевизор юм аа. Энэ зурагтны давуу тал нь гэвэл энгийн LED зурагтнаас хамгийн нарийнхан хүрээтэй буюу ердөө 4 мм-ийн нарийн хүрээтэй. Энгийн LED зурагтнаас 2 дахин нэмэгэн тоон систем хүлээвчтэй дэлгэцээ 2 хуваадаг
хамгийн том давуу тал гэвэл Монгол систем Монгол хэлтэй болцсон. Ийм зургийг танилцуулж байна. Энэ зургт нь сая 100 мянгаас ердөө 950 мянга болж хямдраад байгаа. Нэмэлт бэлгэнд нь та ханы тогтоогч, халуунаа барьдаг сав зэрэг бараа бүтээгдэхүүнээс дуртайгаа сонгоо авах боломжтой. Дээр нь 300 мянган төгрөг тутамд нэг ширхэг суглаа авснараа та Samsung Galaxy Note 4 ийзэн бол хоорхон боломжийг манай хамт олгож байна. За Европын алдарт Bloomberg брэнд болох 125 жилийн туршлагатай Герман брэндийн 3 жилийн баталгаатай бүрэн автомат угаалгын машиныг хагас автомат угаалгын машин үнээр авах хоорхон боломжийг зөвхөн энэ 7 өнөخت Next Electronics-ийн улс салбарын хамт олон зөвхөн улсынхын зөрүүл нь олгож байна. Samsung брэндийн техник технологийн дэвшилтийг эвдэн гаргаж буй Eco Bubble технологи юу? Хөөсөр угаах технологитой бүрэн автомат угаалгын машиныг манай Next Electronics-аас та бүхэн авснаар Samsung брэндийн хамгийн сүүлийн тооцоогчийг бэлгэнд авах боломжийг бас манай хамт олон зөвхөн энэ 7 өнөخت усны хэрэглэгч зөрүүл нь олгож байна. Төрхийн алдарт Simper брэнд болох Simper брэндийн керамик тавцалтаа сав болдгоо дөрвөн ширэмттэй плитгийг ердөө 699,000 юу баг печний үнээр авах боломжийг манай нэгстэй хамт олон давхар бэлэг урамшуул суглаат худалдаатайгаар улдаа авах боломжийг манай хамт олон та бүхэнд олгож байна. Нийт хөдөлмөрч олон та бүхнийг өргөнөөр ирж үйлчлэдэг болно. Шин шинэлэг бүхнийг Next Electronics-аас Улсчуудаа бүхэн Next Electronics-аас олгож байгаа боломжийг бүгэлдээрээ шинэ жилийн баяр дээр баяр нэмж гэртээ гэрэл гээ нэмгийг өсвөл Next Electronics-ийг зориорой. Хэсэг цаг нэрхлэн сурталчилгааны дээр бис нүүс мэдээлэл өгөхөөр үргэлжлэе.